Миний нэрийг Ишгэ гэдэг. Хүмүүс намайг Ишгэс гэж дууддаг. Би тэрэн дургүй. Бид хоёрын зөрчилдөг ганцхан зүйл бол тэр миний дарга. Дарагдаа дуртай хүн ер нь байдаг юм уу да? Дарга хүчлэн надад битгий хүр. Энэ л бидний асуудал. Би алгаар шийдсэн. Харин хэнд ч мэдэгдэхгүй нууцлаг байдлаар. Энэ явдалд минь галзуу барын аманд гараа хийхэрч боцохгүй. Миний багийн найз гавж гамбаа минь туслахаар болсон. Нэрийг нь лам өгөөд сайн хувилгаан болно гэж хэлсэн. Харин тэр Харри Поттерт онцсон. Түүний шүтэн нь Харри Поттер огтхон ч биш. Хар санаа чиддэг Вальдеморт юм. Тэр Гавжиморт болохыг хүсдэг. Гэхдээ тэрний хараал хизээж бүтэж байгаа юм. Гамбаа надад туслана ө туслана. Би гамбаа биш ээ. Гавжиморт надад туслана гэдэгт би итгэлтэй. За ямар хэрэг юм бэ? За маш. Чайш наруулах гэсэн. Хэ? Чайш наруулах гэсэн юм аа. Чайш наруулна. Чи барьж ий та. Жарын зургаа өглөө. Сүү өрг. Түгэ өргөх болгонд дарга минь та үхээд өгөөч. Үхээсэ гэж залбир. За. Дарга минь та тэнгэр халааса халааса. Дарга та үхээсэ үхээсэ. Үхээсэ. Даргаа та тэнгэрт халаасаа. Жарын долоод өдөр үүрийн 6 цаг. Яг 6 цаг ч шүү. За. Зайсан толгой дээр сэржин өрг. За. Дарга.
хараагүй аргууд үндүш томцом байна. Үшөөгөө авахар шийдсэн байна.